Өнөөдөр та дэлхийн шашны өдрийг бусад улс орнуудын хамт тэмдэглэж байгаа бөгөөд үеэс үед Бурханаас хүн төрлөختөн бидэнд илгээсэн сургаал номлолуудаас хамтдаа бясалган эргцүүлж, оюун санааны гэгээрэлд хүрэх хүн төрлөختний дунд ив иеийг тогтооход хувь нэмрээ оруулахын төлөө сэтгэл санаа, хүч оюунаа зориулан хуран цуглардаг сайхан уламжлалаараа дахин уулзахаасандаа баяртай байна. Энэ өдрийн зорилгоос товчхон дурдвал дэлхийн шашны өдрийг тэмдэглэхийн эрхэм зорилго нь шашин шүтлэг хоорондын ойлголцол болон ив иеийг тогтоохын төлөө бүхий л шашны нийтлэг шин чанарыг тэмдэглэн хамтын хүчээр хүн төрлөختөн ард түмнүүдийн ив нэгдэл, инх тайван, сайн сайхны төлөө сэтгэл санаа хүч оюунаа зориулахад оршино. Энэхүү арга хэмжээг анх 1950 онд Америкийн нэгдсэн улсын бахаачуудын үндэсний оюун санааны чуулга санаачлан зохион байгуулснаас хойш жил бүрийн 1-р сард дэлхийн 100 гаруй улс оронд уламжлал болгон тэмдэглэж байна. Монгол улсад Монголын бахаачуудын үндэсний оюун санааны чуулга 1999 оноос эхлэн зохион байгуулж байгаа бөгөөд эдүгээ 20 дахь жилтэйгээ золгож байна. Энэхүү арга хэмжээнд бүх шашны төлөөлөл хүн ардын сайн сайхны төлөө ариун мөргөл номноосоо уншин залбирал үлдэж жил бүр тодорхой сэдвүүдийг сонгон авч уг сэдвийнхээ хүрээнд өөрсдийн ариун сургаал бичмэлтэйгээ холбогдсон илтгэл тавих, ариун мөргөл залбирлаасаа уншиж та бидэнд энэ эрен үед амьдралд хэрхэн хэрэгжүүлэх болон хэрэгжүүлж болох талаар нэгэн доор сонсон бясалгаж бие биенээсээ суралцах ховорхон боломж олддог үлээ. Ингээд шашнуудын төлөөллүүдийг ариун сургаал мөргөлөөсөө уншихыг урьж байна.
Хамаг зулам уур сумдаас авч амар амгалны холбоотой. Бид бүхэн хамтдаа нэгэн христийн фишний нэгэн дуу та бүхэндээ хамтдаа дуулан танилцуулахыг хүсэж байна. Чидгүй цолыг тулавч аргадж өгөх ёсгүй чи замаа мэдгүй байсан ч асуурах учиргүй чи хүний нутаг төрий үгээр ярьсан ч бүгд чамээ ойлгох болно. Бурхны царай харбалан дэрнэ буэ би өмчи үргэлж явдаг намайг дагаад би чамд амлан чи нүгё буэ. Аяа Тэнгэр бурхан минь, таны дур таалал ариун нандин, таны төлөвлөгөө зөвлөгөө зөв зүйтэй, таны үс үнэн шударга байдаг болохоор дэлхийн ертөнцийн өгч чадахгүй тэрхүү амар тайвныг та зардас нартаа хайрлана. Тиймийн тул таны өршөөлийн тусламжаар бид гим нүглээсээ цаг үргэлжлэл чөлөөлөгдөх ба алив дотор төлгөрөөс ангирсгэн аюулгүй амьдрах болно. Мөн бидний зүрх сэтгэл таны бошгуудыг батад баримтлах бөгөөд бид таны ивэл доор амар тайвнаар амьдрах болтугай. Бидний эзэн Есүс Христийн нэрээр уламжлан залбирanгуйж байна. Амен. Эцэг хүү ариун сүнсний нэрээр амен. Kakemaku mo aya ni kashikoki o moto sume o mikami o uzu no o mae ni Kashikomi mo mao saku kashikoku mo tsune ni kakaburi matsuru o kagi no kushibi ni ae naru o mi megumi o totomi katajike nami matsuru naka ni mo ima no yo no yorozu no tamigusa da ore no kewashiki toki ni atari nashi okonau bekiことたしに悟らしめたまい有しくも日にげに深みゆく闇の世を照らす意味時期を光を表しめたまえ哀れ大海原のちこちに吹きすさむ四股の嵐を徳沈め核兵器は勇猛さらなり行くさな備えもようなき一つの世界となさしめたまえ主の神の作りたまいしこの雨土を汚す我が技を速やかにとどめしめ澄み渡る大空清きくぬち流れすがしき海川に返さしめたまえ老いと病と争いともろもろの災いに憐れめたまいて安きと栄と喜びに満ちてる神の御国をこれの地の上に築かしめたまえ各恋のみ祭りつつもつらつらに思えば戦を始め大見業に仕え祭らしめたまえとかしこみも恋のみ祭らくと申すБурхны ивэлээр энглийн гэрэлгийгээ бүхий л газар дэлхийг бүрхэж хаан бус бол Бурхных гэсэн тамга хүн бүрийн магнайд тодрох болтугай. Бурхан минь өөрийн шадар завсарын санааг илтгэж өөрийн агуу зорилгын утгачлыг бидэнд тайлж хайрлаач.
Бурхан минь. Шадар зарснарт нь таны зарилыг дагаж, таны сургаал хуулийг чамд сахиж мөрдөх болтугай Бурхан минь ээ. Бидний хүчин чармаатан тусалж, танд үйлчлэн зүтгэхт нь хэдэн хүчтэйхээ хайрлаж Бурхан минь ээ. Шадар зарснараа бүү орхиож, харин тэдний алхаа гişгийг өөрийн эрдэм мэдлэгийн гэрлээр удирдан жилүүж, хайр инэрлэр тэдний сэтгэл зүрхийг баясгаж хайрлана. Чухам та бол тэдний өмг түшиг. Эзэн хаан мөн билээ. Бахаулла. Эзэн Тэнгэр минь ээ. Дэлхийн бүх ард түмнүүдэд өөрийн шүтлгийн девайсанд нэвтрүүлэн орох боломжийг олгоно. Жишээнгээс таны сайн сайхан хүсэл санааны хязгаараас гадна орших. Нэгч бодгол зүйл үлдэхгүй болно. Бага эртний цагаас хойш та хүссэн бүхнээ гүйцэтгүүлэх чадaltaй байсан бөгөөд таасан бүхнээс ч дээгүүр оршиж ирсэн билээ. Энэ жилийн илтгэлийн маань сэдв шашны гол зорилго гэсэн сэдв байгаа. Ингээд шашны байгууллагуудыг төлөөлөн оролцож байгаа хүндэт төлөөлөгчд маань өөрсдийн шашны сургаал дээр үндэслэн бэлтгэж ирсэн яриа илтгэлээ тавина. Шашнуудын он цагийн дарааллаар зочдыг тайзан дээр эндэр дээр урина. Хинту шашныг төлөөлөөд ноён доктор Рамнат Такияргуаг одоо өөрийн бэлтгэж ирсэн илтгэлээ тавина уу гэж урьж байна. Important dignitaries, respected invitees from various religions. За энд өргөдөн ирсэн эрхэм хүндэт төлөөлөгчид зочид болон шашны амт нөхтөө шашны одоо зорилго гэсэн энэхүү одоо маш чухал сэдвээр одоо илтгэл тавих боломжийг олгосон энэ зохион байгуулагч нарт одоо талархлаа илэрхийлье. За тэгэхээр шашны тухай ярьж байгаа учраас эхлээд шашин гэж юу вэ гэдэг талаар одоо бүгдээр нэг ойлголтоо одоо авъя. За тэгэхээр шашиныг ерөнхийд нь бол бүхэлд нь юу гэж тодорхойлж болох вэ гэхээр бидний амьдралд одоо утга учирыг өгж идэг мөн бидний одоо хэрхэн амьдрахыг зааж идэг тэрхүү одоо ийм цогц зарчмуудын одоо нийлбэр энийг үүнийг бол одоо шашин гэж бол одоо тодорхойлж болох юм аа. За тэгэхээр хиндуизмыг тэгвэл ойлгохын тулд одоо бид нэр хинду одоо шүтлэгт тийм ээ хинду шашинд байдаг цөм одоо хэдэн ийм ойлголтууд одоо итгэл үнэмшлийг бид нэр ойлгох нь их чухлаа. Хамгийн эхний одоо хэлэх итгэл үнэмшил бол бурхан бол одоо нэг байдаг гэсэн ийм итгэл үнэмшил байгаа. Тэрээр одоо туйлын одоо ийм абсолют тийм ээ. За тодорхой ийм одоо хэлбэргүүд браман буюу одоо цорын ганц бодит үнэн гэж мөн тодорхойлдог. За дээрэс нь дээд хамгийн дээд буюу тийм ээ одоо дээд ийм сүнс гэж бас ингэж тодорхойлдог. Hindus are allowed to worship various gods. За мөн хинду шүтлэгтнүүд бол одоо бас ийм олон бурхан олон янзын бурханыг одоо шүтгэхийг зөвшөөрсөн гэдэг юм уу одоо шүтдэг. These gods and goddesses represent different aspect of true God. Тэгэхээр энэ олон одоо бурхан гэдэг юм уу бурханы энэ дүр төрхөөр бүтээсэн зүйлс бол бүгдээр одоо яг цорын ганц тэр ганц одоо үнэн тэр жинхэнэ тэр бурханы олон янзын шинж төрхийг одоо төлөөлдөг юм аа. Like we have Brahma, the creator. За жишээлбэл одоо Брама буюу бүтээгч. Vishnu, the preserver. За Вишну буюу одоо хадгалж хамгаалагч гэсэн юм бас нэг бурхан байна. And Mahesh, the destroyer of the universe. За мөн Махеш буюу одоо энэ ертөнцийг бас ингэж одоо устгах гэдэг юм уу одоо сониогч гэсэн юм бас бурхан байдаг. According to Hinduism, the meaning of life is fourfold. Тэгэхээр хинду шүтлэгийн хувьд бол одоо амьдралын утга учир тийм ээ зорилго нь бол тийм дөрвөн талтай гэж үздэг. За тэгээд эднийг нэрлэх юм бол нэгт нь So first one is dharma. Dharma. To act morally and ethically throughout one's life. За dharma гэдэг нь ямар утга гэхээр одоо альва хүн амьдралынхаа туршид тийм ээ
ёс суртахуунтай, ёс зүйтэй одоо ингэж насан туршдаа одоо ийм амьдралаар амьдрах гэсэн ийм утгатай байна. За хоёр дахь нь болохоор арта гэдэг нь болохоор ямар ч үстэй гэхээр одоо эд баялагийг одоо олж авахтай, эд баялагийг одоо бий болгох, мөн одоо амьдралаа одоо цэцгэлэн хөгжүүлэх энэтэй холбоотой гэдэг юм байна. Тэгэхдээ хамгийн чухал нь одоо энэ эд баялаг гэдэг юм уу те амьдралын одоо хөгжил цэцгэл гэдэг юм уу энэ талаа одоо анхаарахтаа аливаа хүн болвол ёс суртахуун дээр суурилж түүнээс одоо халихгүй байхыг одоо анхаарах нэг чухал байдаг. За гурав дахь нь болохоор одоо камаг эрэлхийлэх гэсэн ийм юу байна. Тэгээд энэ нь бол маш энгийнээр одоо илэрхийлвэл одоо амьдралаас баяр баясгаланг олж авахтай, хэрхэн олж авахтай үүнтэй холбогддог юм байна. Ингээ харахаар хинду шашин болвол биднийг одоо газар дэлхийн тийм одоо бидэнд тийм сайн сайхан тав тухайг өгдөг тэр зүйлсийг хөөцөлдөх гэдэг юм уу түүнийг олж авахыг бол хоригддаггүй. Харин гагцгүй одоо тэр ёс суртахуун тэр ёс зүйн одоо юм тодорхой норм хэм хэмжээний хүрээнд одоо үүнийг олж авахыг бол ингэж зааж сургадаг. За дөрөвдөх нь болохоор мокша буюу за энэ ямар утгатай юм гэхээр одоо дахин тийм төрхөөс чөлөөлөгдөх ахийг одоо ирмэлцэх гэх юм уу? Тийм нөхцөл байдалд хүрэх гэсэн утгатай байна энэ мокша гэдэг нь. Тэгэхээр яагаад тэгэхээр хинду шүтлэгт юу гэж үздэг вэ гэхээр одоо бидний хүсэл шунал гэдэг бол биднийг энэ дэлхийн ертөнцид одоо төрөх болсон тэр одоо учир шалтгаан нь бол одоо ийм хүсэл шунал байдгаа гэж үздэг юм байна. Тийм учраас хэрвээ бид одоо өөрсдийн хүсэл шуналаас одоо ингэж татгалзах чадвал бид дахин гэж төрөх тэр тойргоос ингэж гарч чадах юм аа. Тэгэхээр ингээд дүгнээд хэлэхээр шашин болвол ерөөсөө одоо ийм цогц одоо ийм одоо журам гэдэг юм уу цогц одоо ийм сургаалыг өгдөг. Тэгээд одоо түүнийг дагснараа аливаа хүн одоо өөрийнхөө амьдрал илүү утга учирыг олж тийм ээ амьдралын зорилгоо бол одоо таньж мэддэг юм аа. Баярлалаа. За ингээд хөтөлбөрөө үргэлжлүүлээ. Манай дараагийн илтгэгч маань Буддийн шашны зүүн хүрээд ашжуулан хийдийн оюутан Оюнбадыг урьж байна. Өнөөдөр энэ өдөртэй холбогдуулаад Буддийн шашны хутагтын 4 үнний тухай сургаалыг товчхон ярих юм аа. За тэгээд мөн та одоо энэ тухай дэлгэрүүлж цааш нь үзэх юм бол эдгээр их сурвалжуудыг бас ашиглаж болох байгаа. Аливаа нэгэн шашин болоод түүний зорилго нь бол ер нь хүн төрлөختний сайн сайхны төлөө ахуй зүйлсийн одоо тусын тулд оршин байдаг болов уу гэж одоо боддгийн. Тэгээ үүнээс үзэхэд бол үүний одоо Буддийн шашны эрхэм зорилго нь юу вэ гэхээр одоо 6 зүйл хамаг амьтны тусын тулд хийгээд одоо тэдгээрийг гэгэрэл төрөхийн тухайд ингэж зорддог юм аа. Энэ тухай Бурхан багш гэгэрэлд хүрснийхээ дараагаар шавнартаа номыг айлдахдаа хамгийн ихэнд энэ хутагтын 4 үнэн гэж номыг айлдсан юм аа. Хутагтын 4 үнэн гэ. За үүнд юу ордог вэ гэхээр нэгдүгээрт бол зовлонгийн шалтгаан гэдэг нь бол зовлон байдаг нь бол үнэн юм аа зовлон. Тэгээд үүний зовлонгийн одоо шалтгаан гэж бас байдаг үнэн. 3 дахь үнэн нь бол түүнийг хорихын үнэн гэж байдаг. 4-дүгээрт зовлонгоос 4 дахь үнэн нь бол зовлон гэтлэх нь арга зам мөрн үнэ юм аа гэдэг ийм сургаал номлолыг номлосон. За эдгээрийг товчхон одоо дэлгэрүүлж ярихаар бол зовлон гэж бол бас байдаг. Түүний бас жаргалч гэж байдаг. Тэгэхээр бидний үздэг энэ жаргал гэдэг зүйл маань бол цаг хугацааны хувьд төр зөөрийнх бөгөөд эргээд зовлон болж хувирдаг юм чанартай байдаг юм аа. Яг үүнийг үүсгээд байгаа шалтгаан нь юу юм бэ? Тэгэхээр үүнийг бол уг шалтгаан нь бол хүний дотоод сэтгэл буюу нисванас болоод тухайн хүний өөрийнх нь үзэл бодлоос улбаатай бөгөөд наривчл бол бас үеийн үртэй холбоотой ч гэж авч үздэг юм байна.
За 3 дахь бол зовлон хорхойн үнэн гэдэгт бол энэ зовлон гэдэг энэ зүйлийг бол хүн зогсоож болдго юм байна. Нисванстхор гинт сэтгэлээ арилгаж болдго юм байна гэсэн санаа байгаа. 4-т бол одоо зовлон гитэлгэх зам мөрн үнэн гэдэг. За үүнд бол үүний тухай бол 8 одоо зам мөр байдаг. Үүний 8 замд бол зөв үзэл, зөв санаа, зөв үг, зөв үйл, зөв амьдрал, зөв хичээл зүтгэл, зөв дурдтал хийгээд зөв бясалгал гэсэн эдгээр 8 одоо зүйл байдаг. За тэгэхээр хүн бол эдгээр 8 зүйлсийг сэтгэлдээ дадуулан амьдралдаа одоо хэрэгжүүлснээр одоо тэр зовлон гэдэг зүйлийн мөн чанарыг нь танин мэдэж түүнээс ангид тусдаа байснаар одоо гэгэрэлд хүрэх боломжтой маа гэж нь буддын шинд үздэг. За тэгээ эдгээрийг ингээд тавчгаан одоо дүгнэн хэлгээд бол шашин гэдэг бол хүн бүрийн бол дотор оршдог, сэтгэлд оршдог зүйл юм аа гэж үзээд тэр сэтгэлд оршдог зүйл нь бол бидний амьдралд ингээд ирж хайдаг тэр баяр баясгал, амар амгалан хийгээд тэр амьдралын утга учирыг бол нээж өгдөг юм аа гэж үзэж байгаамаа. Тэгээ яг үүний одоо амьдралдаа хэрэгжүүлснээр эргээд одоо нийгэмдээ зөв хандлагыг бий болгож болгосон хүн эргэн тойрондоо бол эерэг сайхан орчин гэж бүтээдэг юм аа гэж. Энэ нь бол нийгэмдээ оруулж буй шашны хувь оролцооч гэж бас харж болох юм аа. За анхаарал тавьсан явдалтай баярлалаа. За одоогийн хөтөлбөрөөр үргэлжлүүлж Христийн шашныг төлөөлж Ватиканы төлөөлөгчийн газар Монгол дахь католикийн сүмийн пастор инх таныг эндэр даруурж байна. Бид бүхнийг энэхүү урьж оролцуулан хамтдаа бас өөртөөхөө шашны үзэл бодол, зорилгыг хуваалцаж бас нийтийн сайн сайхны төлөө дуу хоолойгоо хамтдаа өргөх боломжийг олгосон та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлхийг хүсэж байна. Тэгээд католик буюу Христийн шашны үндсэн судар болох Библиэлд суйрлан Есүсийн заан сургасан хамгийн гол одоо сургаал, тушаалын дээр үндэслэн та бүхэндээ товчхон хуваалцалтыг өргөхийг хүсэж байна. Юуны төрөнд коммунизмыг анхлан санаачилсан атеист Карл Маркс шашныг опиум буюу мансууруулах бодис гэж хэлснийг та бүхэн сайн мэдэж байгаа. Гэхдээ тэрээр мөн түүнчлэн шашин бол дарлагцдын санаа алдалт, зүрхгүй дэлхийн зүрх, сэтгэлгүй нөхцөл байдлын сэтгэл хэмээн хэлж байсан удаатай байлаа. Зөв итгэл бишрэл шашин шүтлэх нь хүнд Тэнгэр бурхныг мэдэж итгэхэд хүрэгдгээс гадна амьдралын утга учир, үндэс, зориг тэмүүлэл, өөдрөг сэтгэл, найдвар, ёс суртахуун хийгээд бусдыг хайрлах сэтгэлийг илүү ихээр бий болгож өгдөг лээ. Харин эсвэргээрээ буруу, туйширсан сохор шашин шүтлэг нь хүнийг улам төөрөгдүүлж хагаралдаа маргааны үндэс болох аюултай байдаг. Христийн шашны жинхэнэ зорилго нь 2000 жилийн өмнө Есүс Христийн энэ дэлхий дээр ирсэнтэй холбоотой байлаа. Шинэ гэрээ номны Иохан 3:16 дээр ийхүү бичигдсэн байдаг. Тэнгэр бурхан ертөнцийг үнэхээр хайрлсан тул цорын ганц хүүгээ өгсөн. Ингэснээр хүүд итгэгч хинч мөхгүй харин мөнх амьтай болох юм. Тэнгэр бурхан өөрийн хүүгээ ертөнцийг яллахын тулд бус харин түүгээр дамжуулан ертөнцийг аврахын тулд ертөнц рүү илгээсэн мөлий. Есүс Христ хүн төрлөختнийг хайрлах хайраасаа болж энэ дэлхий дээр ирээ зогсоогүй. Биднийг гим нүглээс аварч Тэнгэр бурхны сургаалын дагуу амьдруулахын тулд өөрийнхөө амийг хүртэл загалмай дээр өргөсөн мөлий. Христийн шашны зорилго нь Тэнгэр бурханд итгэж гим нүглээс ангижрах,
Есүсийн сургаалыг сахин мөрдөж бусдад Тэнгэр бурхны хайр хийгээд сайн мэдээ түгээхэд ойршдог. Есүсийн бидэнд өгсөн хамгийн чухал хоёр сургаал нь Маркийн 12-ын 28-аас 31 дээр гардаг лээ. Үүнд хэлэхдээ чиний Тэнгэр бурхны эзэн бол ганц эзэн юм. Чи өөрийн Тэнгэр бурхны эзнийг бүх зүрх, бүх сэтгэл, бүх оюун ухаан, бүх хүчээрээ хайрл. Хоёрт чи хөршөө өөр шигээ хайрлах тун гэсэн нь билээ. Нэг ёсондоо хайрлах нь Христийн шашны хамгийн гол сургаал юм. Тэнгэр бурханд итгэж түүнийг хайрлах нь бусдыг хайрлахтай нягт холбоотой байдаг лээ. 1-р Иохны захидал дээр бичигдэгтэй би Тэнгэр бурхныг хайрладаг эсвэл Тэнгэр бурханд итгэдэг гэж хэлчихэд ах トゥ угээ үзен яддаг бол тэр хүн худалч. Учир нь нүдэнд харж байгаа ах トゥ угээ хайрладгүй нэгэн хараагүй Тэнгэр бурхныг хайрлаж чадахгүй шүү дээ. Тэнгэр бурхныг хайрладаг нэгэн мөн ах トゥ угээ хайрлах ёстой. Учир нь Тэнгэр бурхан бол хайр юм гэж бичигдсэн байдаг. Мөн Есүс хэлэхдээ нэг нэгэндээ хайртай байхаас өөр хинч ямар ч үргүй бай гэж хэлсэн. Учир нь бусдыг хайрладаг хүн хуулийг биелүүлсэн хэрэг. Бүү завхаар, бүү ал, бүү хулгайхий, бүү шунхаар гэсэн тушаал байдаг. Гэхдээ энэ нь хөршөө өөрийн адил хайрл гэсэн үгийн дотор агуулдаг юм. Хайр бол хөрштөө буруу зүйл хийлдэггүй, үйлддэггүй. Иймд хайр нь хуулийн биелэлт юм а гэж Ромчуудад бичсэн захидал дээр гардаг лээ. Даш балбаар асны амьдтай бие бие хайрлах хүмүүсээ гэдэг олонний танил энэ шүлэг Есүсийн сургаалтай маш ойрхон мэд санагддаг. Энэхүү сургаал нь өнөөдрийн нийгэмд маш чухал бөгөөд нэн шаардлагатай гэж бодож байна. Учир нь бид илүү хувиа хичээсэн мөнгө албан тушаал эрх мэдлийн төлөө бусдыг хайрлах хайр ёс суртахуун шударга байдлыг уландаа гიშгсэн нийгэмд амьдарч буй болохоор тийм л. Гэхдээ энэхүү нийгмийн асуудлууд нь зөвхөн эдийн засгийн хөгжил, шин тогтоол, улс төрийн тогтолцоогоор бүрэн шийдвэрлэх асуудал бус. Харин иргэн хүн бүрийн хувийн ёс суртахуун, төлөвшил, шударга байдлаас эхлэх ёстой байлээ. Тийм ч учраас үүндэл шашин ба зөв итгэл бишрэл хүнийг төлөвшлийн замд нь удирдан залах боломжтой ба үүрэгтэй юм аа. Энэхүү боломжийг ашиглан бүх зөв шашин шүтлэг итгэл бишрэлтэй хүмүүс өөрсдийнхөө итгэл бишрлийг зөвхөн зөв сэтгэлдээ карманда эсвэл сүм хийддээ хадгалах бус. Нийгэм Монгол ард түмнийхээ төлөө зүвийг заан гэгэрүүлж хамтдаа шударгаас эрхчлөө нийтийн сайн сайхны төлөө нэгдэн тэмцэхийг та бүхнээс уриалан дуудаж байна. Эцэст нь Коринчуудад бичсэн захидлаас хийх хайрын тухай нэгэн ишлэлийг та бүхэндээ сониртуулаад энэхүү хуваалцалтыг дуусгая. Хэрэв би хүмүүсийн болон тэнгэрч нарын хэлээр ярьсан ч надад хайр байхгүй бол би нүрэглэх харанга хангинах цам болох байсан. Хэрэв би иш үзүүлэх чадвартай мөн бүх нууцуд болон бүх мэдлэгийг мэддэг агаад уулыг нүүлгэх бүрэн итгэлтэй байлаач надад хайр байхгүй бол би юу ч биш. Хэрэв би өөрийн бүхэл өвч хөрөнгөө тараан өгч өөрийн биеийг шатаахаар тушаасан ч надад хайр байхгүй бол энэ надад ямар ч ашиггүй. Хайр бол төвчээртэй, инэрэнгүй юм. Хайр атаархдаггүй, бардамзан гаргадаггүй, ихэрхдэггүй, зохисгүй авиралдаггүй, өөрийнхийг ирдэггүй, ууралдаггүй, муутай тооцоо хийдэггүй, зүвт бус байдалд баярлдаггүй. Харин үнэнд баярладаг, бүгдийг далдалдаг, бүгдэд итгэдэг, бүгдэд найддаг, бүгдийг тэсвэрлэдэг. Хайр хизээж дуусдаггүй. Эдүгээ итгэл найдвар хайр гур үлддэг боловч хамгийн агуу нь хайр юм.
анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. За одоо энэ дээрээ исламын шнийг төлөөлж Монголын мусульманы нийгэмлэгүүдийн холбооны ноён Жайлав Расил хаан таныг илтгэлээ тавина уу гэж урьж байна. Алхамдулиллахи rabbil alamin wassalatu wassalamu ala sayyidina Muhammadin wa ala alihi wa sahbihi ajma'in amma ba'd. За юуны түрүүнд энд хүрэлцсэн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Энэ энтрээс өөрийнхөө дуу хоолойг хүргэхийнхүү бололцоог олгосон бахайн нийгэмлэгт талархснаа илэрхийлье. За юуны түрүүнд манай мусульман нийгэмлэгүүдийн холбооны тэргүүн Батарбай хажийн та бүхэнд мэдчилгээ хүргэе. Хүндэтгэх шалтгаанаар өнөөдрийн энэ үйл ажиллагаанд ирж чадсангүй. Төлөөлөл нь одоо биедэрсэн байгаа. За өнөөдрийн сэдвийн дагуу шашны жинхэнэ зорилго гэсэн энэхүү сэдвийн дагуу өөрийнхөө исламын шашны хүрээнд бол тав хүндээ мэдлэгээ бол хуваалцах болно. За ер нь бүх шашнуудын зорилго бол ерөнхийдөө бол нэг гэдгийг тав хүн бол мэдж байгаа. Хамгийн түрүүнд манай ислам шашны гол зорилго гол одоо зорилт бол хүн төрөлхтнийг аз жаргалтай болгох тэрхүү амьдралд бол шиглэгдэж байгаа. Ер нь хоёр ертөнцид хүн төрөлхтнийг аз жаргалтай болгоход одоо шашны бол үндсэн тэрхүү зорилго бол оршиж байгаа. За манай ислам шашинд итгэж аллах эзэн бол нэг гэж үзсэн хүнд бол манай ислам шашны зүгээс одоо хоёр ертөнцид аз жаргалтай байх тэрхүү бололцоо бүрднэ гэж бид бол итгэж үнэмшдэг. За хамгийн түрүүнд бол энэхүү итгэл үнэмшлийн дагуу энэ ертөнцид болон хойд ертөнцид буюу одоо үхлийн дараах амьдрал гэж бол бид бол тодорхойлж байгаа. Энийн дагуу энэ хоёр ертөнцид тухайн хүн аз жаргалтай байхын тулд манай ислам шашинд бол 5 тулгуур багныг гүйцэтгэх ёстой. Энэ нь болохоор Куран судурт мөн бол хадис одоо гэгэнэлжийн сургаал үгс буюу одоо хадист бол тодорхой хэмжээгээр тусгагдсан байдаг. За хамгийн түрүүнд бол мусульман хүн аллах эзэн бол нэг гэж итгэх ёстой. Хамгийн түрүүнд өөрөөр хэлбэл ла илаха иллаллах Мухаммадур Расулуллах. Энэхүү одоо ухагдах хүнийг хэлж үнэн сэтгэлээсээ итгэх ёстой. Эний одоо хамгийн гол утга нь болохоор аллах эзнээсээр ямар ч бурхан тэнгэр гэж үгүй юм. Мөн Мухаммед бол бурханы элч мөн боол гэсэн энэхүү ухагдахынд бол манай мусульманчууд бол итгэдэг. Хамгийн түрүүнд бол тухайн хүн аз жаргалд хүрэхийн тулд энэхүү итгэл үнэмшлийг өөртөө бий болгох ёстой. За энэний дагуу тав хүнд нэг жишээ дуртахад Хазрат Омарын үед бол амьдарч байсан мусульманчуудын тэрхүү жишээнээс тав хүнд бол бас хэлэхэд тухайн үед амьдарч байсан Хазрат Омар бол өөрийнхөө тэр ард түмний аж амьдралыг судлах үүднээс өөрийнхөө ард түмний дунд бол өдөр ч юм уу сараар ч юм уу байнга одоо явдаг ийм тохиолдолд бол өөрийн тийм заншил байсан юм байна. Эний дагуу одоо ард түмний тэрхүү хилсэж явхад нэг айлын үүдэн дээр ирэхэд тэр айдаас ийм дуу сонсогдож байсан юм байна. Тухайн үед бол нэг сүү зардаг айлын одоо ээж нь охиндоо хэлж байсан. За миний хүн охин те бид бол ашгаа баг зэрэгээр нэмэгдүүлэхийн тулд энэ сүүн дээр ус нэмэх хэрэгтэй гэж хэлсэн охиндоо. Тэгсэн чинь охин нь хэлж байсан л та биднийг бол Хазрат мэдж байгаа. Хазрат Омар бол ийм зүйлд бол хориг тавьсан. Хэрвээ бидний ийм зүйл хийснийг мэдэх юм бол одоо хатуу арга хэмж авна гэж ээжтэй хэлсэн. Тэгсэн чинь ээжийн хэлсэн л дээ. За миний охин Хазрат Омар бидний харахгүй байгаа. Тийм учраас энэ сүүн дээр ус нэмчихэ гэж хэлсэн. Тэгсэн чинь охин нь хэлж байсан. Хэдийгээр Хазрат Омар бидний харахгүй байгаа ч гэсэн аллах эзэн бол бидний харж байгаа. Тийм учраас бид бол ийм одоо үйлийг хийж болохгүй гэж ээжтэй хэлж байсан. Энэхүү үйл явдлыг Хазрат Омар сонсоод өөрийнхөө тэрхүү түгэж байгаа тэрхүү сургаал өөрийнхөө хэлж байгаа тэрхүү
үеилүүд нь бас амьдрал дээр хэрэгжиж байгааг хараад маш их баярлсан байдаг л да. За үүнийг би яагаад хэлж байгаа юм бэ гэвэл өнөөдрийн байдлаар яг өнөөгийн нийгэмд бол бид энэхүү сэтгэлгээр амьдрах юм бол хэдийгээр бид нэг нэгийг харж чадахгүй байгаа ч гэсэн нэг нэгийг тэрхүү хийж байгаа шудраг бус зүйлийг аль эсвэл тэрхүү энэ зүйл болохгүй шүү гэдэг зүйлийг мэдсээр байж хийж байгаа зүйлүүдийг бид тэр нэг нэгийн тэрхүү зүйлийг харах бололцоо байхгүй ч гэсэн Аллах эзэн бол бидний харж байгаа гэсэн сэтгэлгээр бол амьдрах ёстой. За энэ нь яг бидний бол юуг харуулж байгаа вэ гэвэл өнөөдрийн нийгэмд ийм сэтгэлгээгээр амьдрснаар бид бол ямар нэгэн шунлаас ямар нэгэн тэрхүү хуваагдчихсэн эгоист үзлээс бол хол байх болно гэсэн тэр үднээс бол хэлж байгаамаа. За хамгийн түрүүнд бол ислам шашны хамгийн гол өгөх тухам бол Аллах эзэнд бол итгэх. Хоёрдугаарт болохоор намаз мөргөл гэж байгаа. Манай гэгээнийчийн хадисэн дээр хэлсэн байгаа л да. Хин нэгэн мусульман хүн өдөрт 5 удаа мөргөл үйлдэх юм бол тэр мусульманы тэр өдөр дотор үйлдсэн жижиг тэрхүү нүглүүд нь ангижирна гэж хэлсэн байдаг. Энэхүү сэтгэлгээгээр одоо мусульман хүн өдөрт 5 удаа мөргөл үйлдэх ёстой. Энэ мөргөл нь өөрөө явандаа хүнийг сайн сайхан руу сайн үйл рүү хөдөлдөгөөрөө бидэнд бол ач тустай байдаг. 3 дугаарт болохоор Рамазан сар ирэхэд мацаг барах үйлдэл байгаа. Энэ нь бол жилд 1 удаа ирдэг. За энийг мацаг барснаар тухайн мусульман хүн бол бусад тэр ядуучуудын бусад тэр хоосон амьдралтай ядуу амьдралтай хүмүүсийн амьдралыг баг зэрэгэрч гисэн ойлгох бололцоо бол олгодогороо мусульман хүнд бол тэр бололцоог олгож өгдөг. Мөн одоо бусад хүмүүст хайр халамжтай байх халамжинд авах туслах тэрхүү сэтгэлгээг бол төрүүлж өгдөг. Энэ мацаг барах Рамазан сард энэ үйл явдал нь. За дөрөвдүгээрт болохоор закат өглөг гэж байгаа. Одоо баян шинэлэх хүмүүс аль эсвэл бололцоотой боломжтой хүмүүс бол жилд 1 удаа өөрийнхөө хөрөнгөөсөө малаасаа тодорхой хувийг нь өглөг болгоно. Өөрөөр хэлбэл одоо татвар болгоно бусад мусульманчуудад олгох ёстой. Энэхүү одоо ислам шашны 5 тулгуур багны нэг нь энэхүү өглөг байгаа. Энэ өглөгийг өгснөөр нийгэмд бас тодорхой хэмжээний тэр ядуу хүмүүстэй туслах тэрхүү сэтгэлгээг тэрхүү одоо бололцоог бүрдүүлж өгдөгөөр бол ач тустай байгаа. За 5 дугаартаа болохоор хаж мөргөл амьдралд 1 удаа бололцоо бүрдсэнийг бол хаж явах энэ хүн юу байгаа? Фарз байгаа. За энэ нь бол амьдралдаа 1 удаа бололцоо бүрдсэнийг бол хаж явдаг байгаа. За энэ хаж явахын гол зорилго нь яг юунд байдаг вэ гэвэл хаж мөргөл үлдэхэд тухайн хүний бид болохоор 2 төрлийн давуу байдаг. Өөр ямар ч зүйл байдаггүй. За энэ нь болохоор яг юуг бидэнд ойлгуулж өгдөг вэ гэвэл бид бол Аллах эзний өмнө очиход баян хосны ялгаа бол байдаггүй. Бүх хүн бол Аллах эзний өмнө тэгш байдаг. Мөн бид энэ дэлхийгээс ямар ч зүйл, ямар ч одоо баялаг, ямар нэгэн зүйл бол авч явахгүй. Бид бол хосны явнаа. Бид бол энэ дэлхийд нүсгэн ирсэн. Тэр хэвээрээ бол энэ дэлхиээс явна гэсэн тэрхүү сэтгэлгээг төрүүлж өгдөг. Энэ нь өөрөө тухайн хүнийг ямар нэгэн шунлаас ямар нэгэн одоо зүйлд өөрийгөө автуулгаас бол хамгаалдгаараа бол ач тустай байгаа. За энэ 5 тулгуур багныг аль нэг хүн юм уу мусульман хүн хийж чадсанаар 2 ертөнцид бол аз жаргалтай байх тэрхүү бололцоог бол өөртөө бол бүрдүүлж байгаа. Хамгийн товчхондоо болохоор ислам шашны 5 тулгуур баган гэж нэрлэгддэг энэхүү 5 багныг бид хийж чадсанаар нийгэмд болон иргэн тойрондоо ер нь гэр бүл дотроо бол тодорхой хэмжээгээд хувь нэмрээ бол оруулж явдаг. За энэ утгаараа бол ислам шашны гол зорилго нь 2 ертөнцид хүн төрөлхтнийг аз жаргалтай болгох. Тэр дотор мусульман хүн энэхүү одоо 5 тулгуур багныг хийж чадсанаар 2 ертөнцид аз жаргалтай байх болно. Ер нь бид бол энэ дэлхийд аз жаргалтай байх тэрхүү бололцоог өөртөө бүрдүүлэе гэж бодож байгаа бол энэхүү 5 зарчимд бол анхаарлаа хандуулах ёстой. Энийг энэ 5 тулгуур баганд анхаарлаа хандуулаад зогсохгүй. Энийг амьдралдаа хэрэгжүүлж явах юм бол энэ бол бидний амьдралд өрөөгөөж өгнө гэдэгт бол бид бат итгэж байгаа. Өнөөдрийн хувьд болохоор манай
мусульманчууд тэр дотроо Монгол оронд амьдарч байгаа цөөнхийн одоо Казахын ард түмэн энэхүү ислам шашны сэтгэлгээгээр энэхүү 5 тулгуур багны дагуу явдаг учраас ер нь өнөөдрийн хувьд 5 хүн бас мэдж байгаа их хэмжээгээр ер нь хувь нэмрээ бол оруулж явж байгаа байхаа гэж бодож явдаг. Хамгийн гол зүйл бол бүх шашны би эхэнд бол хэлсэн бүх шашны гол зорилго нь хүн төрөлхтнийг аз жаргалд хүргэх. Тэр дотроо одоо шашин бүрийн өөрөөр одоо зарчмууд байдаг. За энийг хийснээр аз жаргалд хөөрнө гэсэн тийм зарчмууд байдаг. Харин манай исламын шашны гол зорилго нь энэхүү 5 тулгуур багны эргэн тойронд бол яригддаг. Хэрвээ энэ 5 зүйлийг бид бол хийж чадах юм бол хоёр ертөнцид аз жаргалтай байх болно гэсэн энэхүү сэтгэлгээнд бид итгэж биширч амьдардаг. За та биднийг бурхан ертөнц, аллах эзэн хоёр ертөнцид ч гэсэн аз жаргалтай байхыг өрөөж байна. Энэхүү миний баг зэргийн энэхүү сургаалт өөрийнхөө итгэл бишрлэр анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. За одоо Монголын бахаачуудын нийгэмлэгийг төлөөлж ноён Сүхбаатарыг илтгэлээ тавина уу хэмээн урьж байна. Энд хүрэлцээ гэсэн бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргье. За гайхалтай илтгэлээ хуваалцсан бусад шашны хамт найз нартай баярлалаа. За шашны жинхэнэ зорилго сэдв өөрөө их өргөн цар хүрээтэй сэдв. Тиймээс би 3 хэсэгт хураангуй хэлбэрээр энэ баг цаг мөчд та бүхэнтэйгээ хуваалцахаар бэлтлээ. Мэдээж бахан сургаалаас энэ хүлтгэлээ бэлдсэн байгаа. За шашны зорилго буюу бурхнаас илгээгдсэн сургаалууд эхний хэсэг маань. Илч тодруулагч нарын зорилго буюу толны тусгал мэт илч нар хоёр дахь хэсэг маань. Хүмүүний амьдралын зорилго буюу сургаалыг хүлээн авч амьдралдаа хэрэгжүүлж буй хүн төрлөختөн гэсэн ийм 3 хэсгээс бүрдэж илтгэлээ бэлдсэн. За эмх журам байсан газар зорилго гэж зайлшгүй байдаг. Юм бүхэн төгс журам тогтц байхгүй байна гэж юу. Сар ямар нэгэн журмын дагуу ирж буцдаг тул бид сарны хэмлэлийг тооцоолж болох юм. Энэ мэтчлэн нар цагийн дөрөв уйлдрал хүүхэд мэдлэх жимс ногооны ургац сураах цаг гээд хаанч гисэн эмх журам байгаа тул бүхэл зүйлийн цагаан зорилго бөгөөд шалтгаан байдаг. За үүнтэй адил шашинд бас зорилго байна. Шашны зорилго бол хүн төрлөختний эв нэгдлийг тогтоох, тэнгэрлэг соёл иргэншлийг бүтээн байгуулахад туслах явдал юм байна. За дахиад хэлье. Шашны зорилго бол хүн төрлөختний эв нэгдлийг тогтоох, тэнгэрлэг соёл иргэншлийг бүтээн байгуулахад туслах явдал юм байна. Эрт цагийн ирэн үеэс ахуулан бурхны элч нарын ээлж драалан авч ирсэн оюун санааны сургаал нь шашны тогтолцоогоор илэрхийлэлээ олж ирсэн бөгөөд жинхэнэ шашныг үр жимсээр нь таньж мэдж болдог байх юм байна. Тухайлбал хүний оюун сэтгэлийг бадраах, хувьсган өөрчлөх, хүмүүсийг нэгтгэх, энх амгалан ба хөгжил цэцгэлтийг өхөвлөн дэлгэрүүлэх чадвараар нь таньж мэдж болдог байх нэ. Ийм шашин нийгмийн хөгжил дэвшилд нэн чухал болоо. Аливаа зорилго нь зөвхөн өөрийн хувийн эрх шигний төлөө байдаг бол шашны зорилго бол хүн төрлөختний төлөө байдгаараа тэнгэрлэг зорилго юм байна. Тухайлбал хүний оюун сэтгэлийг бадраах, хөгжил дэвшил аз жаргалыг авчрах, хүн бүрийн сургуулаар дамжин суралцах гэх мэт олон сургаал зарчмууд энэ бахан сургаалаар дамжиж бас шашны зорилгыг ойлгож ухаарж амьдралдаа тусгалуулж бас явах хэрэгтэй байна. За эв нэгдлийн асар бослоо бие үл таних хүмүүсээр бүүзэгтэн та нар бол нэг л модны үржимснүүд нэг л нүчрийн навчис болоо бурхны илч бахаулаа ийм сургаалыг бидэнд бас авчирсан байна. Үзэсгэлэн цэцэрлэг дургасан янз бүрийн хэлбэр өнөр өнгө зүстэй олон цэцгсийн адил бид гадаад болон дотоод төрхөөрөө ялгаатай хэдий ч цэцэрлэг дургасан цэцгэс олон янз байх тусмаа цэцэрлэг илүү үзэсгэлэнтэй болдог. Бид хоорондоо ялгаатай хэдий ч хүн төрлөختөн хэмээх нэгэн гэр бүлийн гишүүд юм аа. Дэлхийн хэмээх цэцэрлэгийн олон төрлийн цэцгүүд нь мэдээж олон улс үндэстнүүд байгаа. Харин тэдгээр сайхан ангилан үнрүүд нь бол мэдээж тухайн улсын ёс заншил, зан уламжлал, түүх соёл байдаг гэж бас бүгдөө ойлгож болох юм аа. За элч тодруулагч нарын зорилго буюу хоёр дахь хэсэгтээ анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Бурхан өөрийн зүнч мэрэгдээ илгээдэг зорилго нь хоёр талтай байдаг үлээ. Хүмүүний үрсийг харанхуй мунхаг байдлаас чөлөөлж,
үнэн зөв ойлголтын гэрэл гэгэрүүд тэднийг хөтлөхөд оршино. Харин удаахан хүндрэлтний инх тайван амар амгалан байдлыг тогтоох үүний тулд шаардлагатай бүхий л арга замыг хангаж өгөхөд оршдог байна. Бурхны тодруулагчд бол гэрэл гэгээ хүсэл зориг, удирдамжийг бүхий сүр жавхлантайгаар хүндрэлтэнд тусгасан төгс толнууд юм байна. Тэгэхээр Бурхны тодруулагч нарын сургаал айлдварыг сонссон хэн боловч Бурхны дуу хоолойг сонссонтой адил байна. Үнэнийг бие даан эрэлхийлэх хүндрэлтний эв нэгдэл, шашин шүтлэг, омог үндэстэн, өрөнд орн улс төмнүүдийн эв нэгдэл, эрэгтэйчүүд эмэгтэйчүүдийн тэгш ёс, шудраг ёс, үнэн тогтох, шашин шинжлэх ухаан хоёрын уялдаа, ялгуурлан гадуурхах үзэл ба мохор сүсэх устдах, олон улсын шүүх байгуулагдах, нэгдмэл хэл яриа бий болох, бүх нийтийн боловсрал гэх мэт олон сургаал хууль зарчмууд бидэнд илгээгдсэн байдаг. Эдгээр хууль зарчмууд нь хүмүүсийг харанхуй мунхаг байдлаас чөлөөлж, шинэ соёл иргэншлийг бүтээн босгох үйл явцыг урагшлуулж өгдөг байна. За хэрв Бурхны илч тодруулагч буюу энэ олон шашин энэ дэлхийд залраагүй байсан бол дэлхий ямар байх байсан бол мэдээж нарны тусгал байхгүй мэт харанхуй. За тэгээд төсөөлхийн аргагүй тийм одоо дэлхийн бинтэж биднийг угтах байсан баг. Бурхны тодруулагч нар нь ээлж дараалан энэ ертөнцид заларч өөр цаг үед тухайн үеийн нийгмийн шаардлага хэрэгцээ, хүмүүсийн ухаарл ойлгох чадварт нь тохируулан Бурхны үгийг нээж биднийг соён гэгэрүүлэх гэж дээр дурдсан байгаа. Тэдний дунд Авраам, Кришна, Мойсе, Зороастр, Будда, Есүс Христ, Мухаммед, Бааб, Бахаулаа нар багтдаг. За эдгээр элч нар маань энэ дэлхийд яг нарны тусгал мэт хүндрэлтэнд Бурхны сургаалыг өөрөөр онтоол цаг үед авчирснараа энэ дэлхий маань өнөөдрийн байгаа түвшинд байгаа юм. Тэгэхдээ энэ дэлхий ингэснээрээ төгс болсон гэсэн үг биш. Бас амар амгалан болцсон гэсэн үг бас биш. Гэхдээ энэ Бурхны элчнэр энэ олон шашны энэ дэлхийд одоо ирсний ач гавья буйнаар өнөөдрийн дэлхий маань өнөөдрийн үзэсгэлэнтэй нар туссан мэт цэнхэртэн олон өнгөөр бидэнд харагдаж байгаа хаа. Бурхны ив нэгдэлт сүсгэлэгч та нар минь ээ. Түүний үйл хэргийн тодруулагч нарын хооронд альва ялгаа гаргах юм уу? Үүдэл нээлтийг нь дагалдан тунхаглаж байсан шинж тэмдгүүдийн ялгуурлан үзэхээс зайлсхийн сэрэмжлэгтэн. Та нар үүнд итгэх аваас Тэнгэрлэг ив нэгдлийн үнэн утга учир гэдгийг ойлгох болно. Эдгээр Бурхны тодруулагч бүрийн үйлс болон үйлдэлүүд юу ч илэрхийлж байсан. Ирээдүйд юу ч тунхаглах байсан ч бүгд Бурханаас зарлиг болгосон түүний хүсэл зоригийн тусгал юм. Бурхны элч Бахаулаа бидэнд бас ийм сургаалыг илгээсэн байна. За гурав дахь хэсэг бол хүмүүний амьдралын зорилго бас салшгүй илдаатай энэ шашны зорилготой. Хүмүүний амьдралын зорилго бол Бурхныг таньж мэдж түүнийг бишрэн шүтэх явдал юм байна. Дэнлүүний зорилго гэрэл гаргахад оршин, бишгүүр хөгжмийн зорилго уянгалаг аяыг дамжуулахад оршдог. Бид амьдралынхаа зорилгыг биелүүлэхийн тулд Бурхныг танин мэдэх учиртай. Түүнийг танин мэдж чадахгүй аваас бид дасаагүй дэнлүү юм уу, дуугүй бишгүүр хөгжмөнтэй адил болох нэ. Үүнээс харахад бид гэрэл гаргадаггүй дэнлүү байх уу? Уянгалаг сайхан ая гаргадаг бишгүүр хөгжим байх уу гэдг нь Бурхныг таньж мэдхээс шалтгаалдаг байх нь. Тэгэхээр хүмүүний амьдралын зорилго бас ямар чухал вэ гэдгийг бид бүхэн эндээс харж болох юм аа. Хүмүүний зорилгыг бид амьдралдаа хоёр хос зорилгоор хэрэгжүүлдэг байх нь байна. Эхний зорилго нь Бурхны сургаалын дагуу амьдрахыг өдөр тутам хичээн чармааж хөгжин дэвших. За удаах нь хүндрэлтний тусын тулд үйлчилж нийгмийн сайн сайхан байдалд хувь нэмрээ оруулах. За үүнтэй холбоотойгоор дараах ишлэлийг бүгдээрээ харцгаая. Бахаа хүний хувьд шашин нь бүхий л амьдралыг хамрах бөгөөд шашин өөрөө соёл иргэншил юм. Бүх хүмүүс ямагт өсөн өгжих соёл иргэншлийг урагшлуулахын тулд бүтээгдсэн билээ. Дэлхийн ертөнц бол нэг улс орн бөгөөд хүндрэлтэн түүний иргэд билээ. За эхний зураг нь бол мэдээж түрүүн та бүхэн харсан бах. Эхний зураг нь өөрсдийгөө хөгжүүлж хөгжин дэвшихээр суралцаж буй залуусын зураг байлаа. Дараах зураг нь бусдын хөгжилд буюу хүүхдүүдэд хүүхдийн хичээл орж байгаа охины зураг байлаа. Нийгэмдээ хувь нэмэр оруулж байгаа охины. Та бүхэндээ нэг сонирхолтой Галлап олон улсын судалгааны байгууллагаас 2012 онд гаргасан
олон улсын шашинтай болон шашингүй үзэлтэй хүмүүсийн индексийг хэдүүлээ хамтдаа харъя. За энэ судалгаа жил болгон хийгдээд идэх судалгаа биш. За энэ бол 12 онд хийгдсэн судалгаа. Дэлхийн хүн амын 59% нь одоо энэ судалгаанаас харахад шашин шүтлэгтэй гэсэн байдаг байна. За энд бол мэдээж бүх шашнуудын тоо орсон байгаа гэдэгт ойлгох хэрэгтэй. За 23% нь шашин шүтлэггүй буюу үүнд бурхныг одоо үгүйсгдэггүй ч бурхныг үгүйсгдэггүй ч аливаа шашинд хамаарлаг улсуудын хувь харагдаж байна гэсэн үг. За 13% нь шашингүй үзэлтэн буюу атеист бурхныг үгүйсгдэг хүмүүс. Үүнээс ихэнх хувийг нь мэдээж социалист орнууд эзэлж байгаа бах. Яагаад тэгэхээр тухайн улс оронд нас шашин шүтэх одоо эрхээс нь хамаарат. За 5%-ийг нь хариулахаас татгалцсан байдаг байна. За энэ нь бас мэдээж асуудал утга учир нь бас байгаа. Учир нь тухайн улсын одоо улс төрийн байдал одоо шашин шүтэх эрхийг одоо боогдуулж байдаг улс орнуудад бас энэ тоог эзэлж байгаа болов уу гэж бодож байна. Энэ дэлхийн хүн амын 80% нь ер нь шүтлэгтэй болон шүтлэггүй хүмүүс байгааг та бүхэн харж байгаа бах. За үүгээрээ энэ одоо олзуурах ёстой юм шиг боловч бас өнөөдрийнх шиг ийм төгс дэлхий, ийм амар амгалан дэлхий болж чадаагүй байгаа нь бас хэд хэдэн хүчин зүйлүүд байдаг байх нь байна. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор дараах ишлэлийг хуваалцъя. Шашин өөрийн мухар сүсэг, зан уламжлал, утга учиргүй догн номлолоос ангижран шинжлэх ухаантаа нийцэж чадвал дэлхийн ертөнцийг нэгтгэгч, ариусгагч агуу хүч чөлөөлөгдөн бүхий л дайн дажин, эвдрэлцэл, зөрөлдөөн, тэмцэл зөрчлийг хөөн зайлуулж хүн төрлөختөн бурхны хайрын хүч чадалд нэгдэх болно гэсэн энэ сайхан ишлэл байна. Энэ ишлэлээс харахаар ерөөсөө маш олон хүчин зүйлүүд байгаа. Би зөвхөн нэг хүчин зүйлээс нь энэ ишлэлийг хуваалцаж байна та бүхэнтэйгээ. Өөрийн одоо аливаа хуучин үзэл одоо догн номлол хэд туушрах энэ үзлүүдээс бас бид бүхэн цаг үетэйгээ хөл нийлүүлээ явахгүй бол бас хэдийгээр 80% нь бурхныг үгүйсгдэггүй бас шашин шүтдэг масс энэ дэлхийд байгаа боловч өнөөдөр дэлхийн маань тэмч бас сайхан болоогүй байгааг бид бүхэн мэдж байгаа. За гисэн хэдий боловч бурхны сургаал, хууль зарчим, туйлын үнэн агуу хүч баталгааг бидэнд өгч байдаг болохоор дээрх муу хүчин зүйлүүдэд үл автан бид өнөөдөр шиг олон өдөр энд хурамчуулж, оюун санааны хөгжлийн суурь болоод амар амгалан байдал, сайн сайхан нийгмийг бий болгохыг зорин эвлэлдэн нэгдэж, илтгэлээ хуваалцсан зөвлөлдөж байгаа нь шашны жинхэнэ зорилго бас хэрэгжиж байгаагийн илрэл тодоос мөн билээ. Дэлхийн шашны өдрийг энэхүү илтгэлээ дараах гайхалтай ишлэлээр өндөрлөхийг хүсэж байна. Болж игэл бүгдөө хамтдаа энэ ишлэлийг бас уншвал зүгээр болов уу гэж хүсэж байна. Дэлхийн ертөнцийн сайн сайхан байдалд ариун нандин буян төгс бүтээж сайшаалтаа бархмаар байдлаар бие авч явснаар хүрч чадна. За бүгдөө ахаад нэг уншихыг хамтдаа уншихыг хүсэж байна та бүхнээсээ. Дэлхийн ертөнцийн сайн сайхан байдалд ариун нандин буян төгс бүтээж сайшаалтаа бархмаар байдлаар бие авч явснаар хүрч чадах нэ. Бахаулаа. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Бид бүхэнтэй өнөөдрийн арга хэмжээний талаарх сэтгэгдлээ хуваалцсан уу хэмээн Монгол улсын гавьяат багш, гэр бүл судлаач, төвшин төгсгой та бүхэн таныг урьж байна. За би бол 91 багш, 91 аав, 91 өвөө, 91 ах хүн. Тэгээд өөрийнхөө сэтгэлийг товч хэлье. Юуны төрөнд энэ дэлхийн шашны өдрийг холдуулж олон үзэл номлолын хүмүүсийг хуран цуглуулж уулзуулж байдаг бахаачуудаа гүн талархлаа дэвшүүлье. Эрхэм хүмүүсээ та бид энэ цаг үеийг нэг жаахан сэрэг ухаанаар харахгүй болохгүй нэ.
сүүлийн үеийн мэдээгээр Ким Ил ухаан дэлхийн ертөнцийг үндсэндээ эзлээд авчихлаа. Сүүлийн үеийг хэвлээс харж байхад англичууд агаараас бензин гаргаад авчдаг болж, Калифорни Америкчууд цахилгаангүйгээр нарны эрчим хүчийг саагаад хэрэгжилдэг болж, Японы зарим компаниуд байгалийн гэрлийг байшингийн дотор оруулаад ирчихэж, Италийн нэг мессасалж эмч хүний тархийг шилжүүлэн суулгах бэлтгэл хангацчлаа гэж зарлж байна. Өнөөдөр дэлхийн олон оронд хиймэл мах, хиймэл өндөг, хиймэл горил, хиймэл будаа хэрэгэлдэг болчихлоо. Хүний ухаан инхүү өсрөнгөө хөгжиж байна. Өнөөдөр эдийн баялагийг бол дэлхийн ертөнц хангалттай бүтээж хэрэглээндээ цадаж хахаж цамаан хэрэглээ нь бол дэлхийн ертөнцийг үндсэндээ үүлүүлж байна гэж хэлэхэд багтахааргүй болчихлоо. Ийм цаг үед хүн төрлөختнийг аврах, ивэх тэр юм хаа байна уу гэвэл хүний оюун бэлэг зам төлөвт байна. Хүн хязгаанаас нааш зан суртахуун, ёс суртахууныг эрхмэлдэн дээдэлж олон зууны туршид энэ олон сайхан гигантнуудыг тодруулж сүсгтэн олныг бол төрүүлж энэ шашин мөрглийг бол дээдлсээр ирсэн. Тэгэхээр өнөөдөр миний Монголын эрхэм хүүхдүүд хойч үеийнхэнд тэдний амьдралын замыг заах хамгийн нандин юм нь бол үндсэндээ зан суртахуун, ёс суртахуун, түүнийг эрхэмсэн заншил зүй, ёс зүйн шинжил ухаанууд бүх ухааны дээр залархаас өөр аргагүй болчихсон ийм цаг үед та бид амьдарч байна. Хүн төрлөختөн 2030 он хүртэлх тогтвортой хөгжлийнхаа боловсролын зорилгыг тодорхойлсон. Тэр тодорхойлсон зүйл дотор бол ерөнхий боловсрол, экологийн боловсрол, одоо гендрийн боловсрол гэх мэтээр та бидний өдөртмийн амьдралд хэрэгцээтэй зүйлүүдийг бол тодруулж орсон. Өнөөдрийн хүүхдүүд маань 2030 оны нас бий гүйцсэн иргэд болно. 2050 оны магадгүй ахмад үе болоод ирнэ. Тэр цагт тэд үр хүүхдээ сурган хүмүүжүүл дэлхийн ертөнцийг бүрэн бүтэн байлгах гэд юу хэрэгтэй гэвэл энэ олон зан суртахууныг эрхмэлдэн дээдэлсэн шашин шүтлэгт найдахаас өөр аргагүй юм шиг өвгөн багш надад бодогдож байдаг юм аа. Ийм учраас энд хорон зүгэлсэн та бүхнийгээ бол би өөрсдийн цөмийн ахан дүү гэж үздэг. Ахан дүү гэж хүндэлдэг. Яагаад гэхээр өнөөдрийн Монголын хүүхдүүд олон шашинт улсын иргэд түүгэрч болохгүй нээлттэй дэлхийн ертөнцийн иргэд. Тийм учраас хойчийнхаа төлөө цөмөрөн эвсэг амьдрцгаая, сайн сайхныг та бүхэнд өрөөё. За гавья тогш төгс танд баярлалаа. Дараагийн зочноо эндэр дээр үрий. Монгол Улсын их сургуулийн шашин судлалын тэнхимийн багш Ноён Дэмбэрэл таныг эндэр дээр үрье. Та өөрийнхөө сэтгэлийг хуваалцсан уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Манай шашин судлал гэдэг энэ шинжлэх ухааны хүмүүнлэгийн шинжлэх ухааны салбарч гэдэг, нийгмийн шинжлэх ухааны салбарч гэдэг энэ шинжлэх ухааны салбар 19-р зуунд үүссэн байдаг. Энэ Оксфордын их сургуулийн эрдэмтэн Макс Мюллер гэдэг хүн олон хэлийг судалж байжээ. Олон өөрөө бол герман, англи, латин одоо хэлний суур мэдлэгтэй хүн. Энтгэгт очиод бас их олон хэлийг санскрит хэл, пали хэл эднэрийг судалж байгаад ер нь энэ шашнуудыг хооронд нь яагаад харьцуулж судалж болохгүй гэж гээд номлол сургаал энэ зан үйлүүдийн ёс суртахууны хэм хэмжээ 20 цээр эднэрийг ингээд хооронд нь харьцуулж судалсан байдаг. Иннээс үүдээд 19-р зуунд шашин судлал гэдэг ийм салбар үүссэн байдаг. За хүн янз янзын хэлээр ярьдаг. Хэл бол хүний харилцааны нэг хэрэглүүр болдог.
хүнийг одоо хятад хэлээр, орос хэлээр, янз янзын хэлээр ярьж яах гэж гадуурхаж болдоггүй. Тэр бол маш их одоо бүдүүлэг асуудал болно. Шашин бол бас тийм. Шашин нийгмийн харилцааны үүргийг гүйцэтгэдэг, ёс суртахууны хэм хэмжээг одоо чиглүүлж өгдөг, хамтын ухамсарыг бий болгож өгдөг, нийгэмд бүлэг үүсгэж өгдөг. 90 оноос хойш монголчууд түүхэндээ байгаагүй их олон шашныг одоо шүтэж ирсэн байна. Зөв албан ёсны тоолго, манай тоолго бол заримдаа бас маргаантай гэдэг юм уу одоо тийм тоолгууд байдаг. 20 орчим шашны 800 гаруй шашны байгууллага байна гэж үздэг. Тэгэхээр өнөөдөр Монголд бол яалтчгүй одоо өнөөдрийн энэ үйл ажиллагаатай адилхан дэлхийн шашны өдөр гэдэг юм уу шашин хоорондын одоо ойлголцол, яриа хэлцээний гэдэг юм уу бие биенийхээ номлол сургаалыг ойлгосон. Ийм одоо арга хэмжээ шашин судлаач хүний хувьд ингээ харахад бол их чухал хэрэгтэй байна. Харамсалтай одоо жилд бол цөөхөн болж байна. Бараг одоо Бахаан шашны энэ байгууллага бол одоо энэ нэг сард бол дэлхийн шашны өдрийг тэмдэглэж байна. 8 сард бол тэмдэглэж байна. Бусад шашны байгууллагууд бол энэ дээр хамтран одоо оролцох нь их чухал болж байна гэж би шашин судлаач хүнийхээ үүднээс үздэг. Мөн нөгөөтэйгөр олон шашин дэлгэрээд ирэхээр шашин болгоо өөрийн гэсэн ёс зүйн зарчимтай өөрийнхөө шашны одоо номлол сургаалыг бусдаас дээр үзэх ийм хандлага бас нэлээд байна. Түүний нэг жишээ нь интернет гэдэг өнөөдөр фейсбુક дээр хүн болгон одоо бас орж байгаа. Тэн дээр шашин судлалын шашинны танин мэдхийн тухай тийм мэтгэлцэн гэдэг нэг юм бүлэг бий болсон. Тэгээ би тэр нөгөө админд нь хэлсэн. Мэтгэлцэн бол нэг нь ялж нөгөөх нь ялагдсан одоо ийм сэтгэлгээг төрүүлдэг юм аа. Англиар бол одоо дебет гэж ярьдаг. Энэ одоо байж болохгүй. Монголчууд бол олон шашин шүтж байгаа ч гэсэн хоорондоо Монгол улсынхаа хөгжлийн тухай, Монгол улсынхаа ирээдүйн тухай нэгдэж нийлэх шашин энэ чухал одоо үүрэг гүйцэтгэж явах ёстой. Тийм учраас шашин хоорондын яриа хэлцэн гэсэн ийм бүлэг бий болгооч гэж ингэж би санал тавьж байсан. Тэгээд өнөөдрийн энэ үйл ажиллагаанд бол шашин болгоны одоо төлөөлөл дээрээ хинду шашны одоо гол ёс зарчим, христийн шашны одоо сайн мэдэн дээр байдаг гол одоо хайр, инэрлийн тухай, буддийн шашны дөрвөн үнний тухай, хүн яагаад зовлон та амьдэрдэг, зовлонгийн шалтгаан юу болдог, сэтгэлээ хэрхэн ариусгах болдог, мөн ислам шашны одоо тэр 5 зарчмын талаар их сайхан одоо дэлгэрэнгүй тайлбарж ярьлаа. Мөн Бахаула гэдэг одоо энэ шашны төлөөлөл маань бол энэ ертөнцийн олон одоо шашны номлолагч бол Бурхны тэр ариун илч номлол сургаалыг түгээж энэ дэлхий дээр сайн сайхан гэгээлэг одоо ийм соёл иргэншлийг зохицуулах бүтээх зорилготой юм гэдэг одоо бүх шашин энэ дээр нэгддэг юм гэсэн энэ сайхан одоо үрэг хэллээ. За ингээд олон үг ярьж та бүгдийгээ хилээлгүй. Өнөөдрийн энэ сайхан үйл ажиллагаанд ирж хоорондоо ярилцаж бие биенийхээ номлол сургаалыг одоо ингэж бие биендээ танилцуулж байгаа шашны төлөөлөл мөн энд оролцож байгаа бүхэнд баярлсан талархалснаа илэрхийлье. За Дэмбэрлэгчтэй баярлалаа. За одоо бид бүгдийн сонорыг мэлахаар авьяаслах хөгжимчд хүрэлцэн ирсэн байгаа. Тэр хөгжимчдөө тайзан дээр өрье.
За Вяслаг хөгжимчин залуучуудаа баярлалаа. Та бүхнийг уран бүтээл өндөр амжилт хүсье өрөөё. Ингээд дэлхийн шашны өдөр хэмээх энэхүү арга хэмжээ маань өндөрлөх болж байна. Энэхүү арга хэмжээг өндөрлөж үг хэлнэ үү хэмээн Монголын бахаачуудын үндэсний оюун санааны чуулгын гишүүн Ноён Санжир таныг энэ дээр урьж байна. Эрхэм мөндөд зочид энд ирсэн шашнуудын төлөөл анд нөхдөө. Тэгэхээр манай одоо жил болгоны 1-р сарын 3-7 хоногийн ням гарагт тийм ээ уламжил болгон явагддаг дэлхийн шашны өдөр маань энэ жилийн үед за шашны жинхэнэ зорилго гэсэн энэ сэдвийн дор явагдаад ингээд өндөрлж байна. Шашны одоо сэдв энэ жилийн сэдв сонгогдсон одоо байдал бол юу гэдэг энэ сэдв сонгогдсон нь бол тийм санаандгүй зүйл бол биш юм л да. Ягаад гэвэл ер нь бол бид нар бүгдээрээ бас хувийн туршлагаараа мэдэх бах энд бас ажиглаж анзаардаг бах. Ер нь зүгээр шашнуудын талаар шашны одоо тий үүрэг зорилгын талаар ялангуяа сүүлийн жилүүдэд одоо манай Монголд гэх чинь одоо нэлээд эрчимтэй юм хилцүүлэг явагдаж байна. Хүмүүс одоо янз янзын санал бодол илэрхийлж байна. За мэдээж тэрэн дотор одоо зөв ойлголт ч явж байна, бас буруу зөв ойлголт ч явж байна. Шашин ер нь хэрэгтэй мүү, ер нь яах гэж байдгийг гэдэг ийм зүйлдөө юу одоо хилцүүлэг санаа оноо их явдаг. Тийм учраас ер нь энэ жилийн үед одоо сэдв маань шашны одоо яг одоо үндсэн зорилго нь юу юм? Яах гэж одоо тийм ээ шашин ирд юм бэ гэдэг ийм сэдв сонгогдсон байгаа. Тэгээд энэ дээр миний хувьд сая ингээд шашнуудынхаа анд нарын илтгэлийг сонсож байгаа хэвчээ ингээд хамгийн их давтагдж байгаа одоо үг гэдэг юм уу хамгийн их давтагдж байгаа санааг ажиглаж анзаарч суулаа л да. Тэгэхээр яагаад гэвэл шашны одоо үндсэн зорилго гэдэг энэ сэдв яригдж байгаа учраас тэгэхээр ингээд харахаар одоо гэгэрэл тийм ээ хайр амьдралын утга учирыг олох аз жаргал нийгмийн сайн сайхан байдал шодрог ёс гэдгсэн ийм үгнүүд бол одоо баг бүх илтгэл дээр давтагдлаа. Тэгэхээр эндээс бол бид нар бас нэг дүгнэлт хийж болох бах. Шашны үндсэн зорилго тэгвэл эндээс харахад бол хувь хүнд одоо аз жаргал гэрэл гэгээ хамгийн гол нь гэгэрэл тийм ээ ийм зүйлийг одоо хувь хүнд авчрах, хувь хүнийг ийм зүйл рүү хөтлөх, нийгэмд сайн сайхан байдал шодрог ёсыг тогтоох. Ер нь ингээ бүхэлд нь хэлэхэд бол ийм сайн сайхан зүйлдэл ер нь одоо нийгмийг хөтлөх, урайлах хэн бол ийм шашны үндсэн зорилго юм байна гэдэг нь одоо илтгэлүүдийг ингээ базаад харагдсан болов уу гэж би хувьдаа бол бас тэгж харлаа. Тэгээд эцэст нь одоо бахаа шүтлэгийн үндэслэгч Бахаулагийн хүү Абдулхагийн хэлсэн шашны одоо зорилгын талаар ийм сургаал байдаг. Абдулхаа юу ч хэлсэн гэхлээр эв нэгдэл нягтрал тийм ээ хайр нөхөрлөл шударга ёсыг тогтоох нь бол шашны одоо үндсэн зорилго байдаг. Хэрв одоо хагарал тэмцэл эвдрэл тий үзэн ядалт энэ бүхний одоо шашин үүсгэж байгаа бол тийм шашин байснаас одоо байгаагүй дээрээ энэ бол шашны зорилго биш юм аа гэж ингэж Абдулхаа сургасан байдаг. Би нөө өөрийнхөө санаж байгаагаар хэллээ. Тэгэхээр Абдулхаа ингэ сургасан байдаг. Тэгэхээр энэ санаа бол бас өнөөдрийн илтгэлүүд өнөөдрийн арга хэмжээнээс маань бас харагдсан болов уу гэж би бас найдаж байна. Ингээд одоо уламжил болсон энэ үйл ажиллагаараа эх жил бүгдээрээ иргэн уулзцай та бүхнийг анхааралтай ингэж оролцсонд маш их баярлалаа. Эрхэм хүндэт зочид төлөөлөгч анд нараа. Жил бүрийн дэлхийн шашны өдрийн энэхүү арга хэмжээний үеэр та бидэнд Бурхны үе үеийн тодруулагч нарын сургаалыг нэгэн дор хамтдаа сонирдон бясалгах ховирхон буян хишиг заяадаг гэлээ. Ийхүү дэлхийн шашны өдөрт бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт хамтран зүтгэгч шашны байгууллагууд ариун сургаал ном мөргөл залбирлаасаа илтгэл тавьсан шашны байгууллагуудын төлөөлөгч нар хүндэт зочид төр засгийн байгууллагууд үйл ажиллагаанд оролцсон оролцогч та бүхэндээ
Мөн энэхүү арга хэмжээг амжилттай зохион байгуулахад тусалсан зохион байгуулах багийнхандаа Best Western Premier Tuition зочд буудлын хамт олонд Монголын бахаачуудын үндэсний оюун санааны чуулгын нэрийн өмнөөс гүн талархал илэрхийлж байна. Та бүхний цаашлын ажил үйлс өндөр амжилтыг хүсэн өрөөж энэ жилийн дэлхийн шашны өдрөө өндөрлөж байна. Дараа жилийн шашны өдрөөр дахин баяртайгаар уулзцгаая.